Сайн мэцэн үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. 3 дугаар сарын эхний 7 хоногийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. За 3 дугаар сарын эхний 7 хоног гэснээс маш олон кино уран мэдээллүүд өнгөрсөн 7 хоногт 2 дугаар сарын сүүлээр 3 дугаар сарын хэрэг бол нээлттэй хийлээ. Энэ тухайн мэдээллүүдийг бас шинэ кино трейлер мэдээллүүд танилцуулагдсан мэдээллүүд хүрсэнтэй холбоотойгоор бид гурав та бүхэн мэдээлэл хүрэхэд бэлэн боллоо. Уламжласаар Расти мөн датко хүрэлцэн ирсэн байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. За орой өдөр өглөө шин байгаа гадж байгаа. За та хоёртой бол тэгэл подкастаар цаг минут тутам л хүмүүс болж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэл болж байгаа бол уур амьсгал өөр байх гэж байгаа. Хичээгээд байгаа. Тэгээ нэг амир гэдэг үгийг хасгаад сайнсаа. Энэ өөр дөр нэг юм болсон. Санал асуулга явцсан байсан. Тэр нилээн анхаарлын юунд өртсөн үү? Тийм тийм тэгсэн тэгээд зарим нь яг тоглоом шоглоом болгоод зарим нь яг аимшигтай аимшигтай. Аюултай маюултай гэж. Зарим нь яг жоохон сэрэсний амдал тэгэл тэгчлээс яг мэдээж телевизэн нэвтрүүлэг хийж авч байгаас тэрэн дээр ачаал бүгдлэг чинь нэлээд жоохон өөрчлөх тал. Тэгээ анзаараад байхад бит хоёр нөгөө аамир гэдэг үгээ багсах га дунтур нэг айгуу гэдэг үг хэрэглээд ирсэн чинь нөгөөтг нь нөгөө аимштайгаа хамт аимртайгаа хамт явдаг болчихсон юм лээ. Аамир тэгээд айгуу гэдэг хоёр үгээ багсах. Анхандаа зөвхөн амрсэн чи одоо хоёр хүүхдээ бас. Аа. Ер нь яг наад чи нэг дуу оруулалтын явцдаг ч тийм үү нэг орчуулгын текстэн дээр бол нэлийн гарч ирдэг л тийм. Монгол одоо юу гэдэг юм орчуулгын үгнүүдийг одоо жинхэнэ нэг хараалын болоод тийм хэлгэнүүдийг зөөлөж хэлэх. Одоо юу гэдэг юм одоо за зарим нэг хэвэл бол гату гату хэлгэнүүдийг чинь дуу оруулагч нар арай зөөлдөг. Яг кинон дээр бол тэр чинь өргөөр хэлгээд явж байгаа шүү дээ. Тэгэл амар айхтар үнхээр их тааварлахын аргагүй энэ төр одоо юу гэдэг хөшөө нэмэлт үгнүүдийг бол хэрэглэхээс өөр арга байхгүй. Тэрэн дээр шивс өгсөн байвал Монгол дээр зөвөр ном сайн унших хэрэгтэй байлаа гэдэг юм. Би бол яг тийм л дүгнэлтэнд үсэн. Би бол ном унших хэрэгтэй байна л гэдэг үгтэй. За бид бүхэн өнөөдөр мэдээж Монгол кино уран мэтэлүүдээ тэр дундаа бас бокс офисын шилдэг 5 кино өнгөрсөн 7 хоногт бид бүхэн чинь Оскар яриад бокс офис олтур очтон тавьчихсан байсан. Энэ удаад Оскараа бид бүхэн ярих болон за тэгээд Монгол кино өнгөрсөн 7 хоногт 2 кино зэрэг нээлттэй хийсэн. Яг нэг өдөр Монголын үзэгчдийг бол 2 хуваасан. Ийм үйл явдал болсон. Энтэй холбоотой мэдээллүүдийг та бүхэнд өргөөс гадна шинэ кино тэргэлэр танилцуулагдсан бас шинэ сонирхолтой кино мэдээллүүдээс бид бүхэнд өнөөдөр байгаа. Тэгээд хамтдаа X35-аа эхлүүлцгээе. Та бүхэн датко болон Растигийн мэдээллүүдийг подкаст мэдээллүүд яг гэсэн үг M+ за тэгээд Ольган Цгиймэн Расти Talks YouTube channel-аар бол мэдээллүүд явж байгаа. Instagram-д дээр Rusty Talks гэдэг нэрээр ерөнхийдөө бүгд тэнд энд яригдаагүй сэдвүүдийг өшөө дэлгэрүүлж бас нэг цагийн хязгааргүй гэж байгаа юм болно тий. Тий. Манай подкаст бол Rusty Talks гэдэг YouTube дээр байгаа, M+ дээр тэгээд Apple дээр байнга явж байгаа. Instagram дээр мэдээлэлүүд авч болно. Instagram.co бол @datco гэдэг байгаа. Би бол Instagram дээр @rustyryan7 гэдэг байгаа. Тэгээд тэнцэнс ерөөхдөө мэдээлэлүүд аваад цаашаа тэнцэнс бас манай бусад сувгуудыг мэдээлэл аваад явчихвал болно. YouTube дээр манай мэдээл видео болгоны доор description дээр манай бүх сувгуудын линк байж байгаа. Тэгэхээр тэнцэнс авах хэрэгтэй амар. За тэгээд телевизор үзэх боломжгүй. За тэгээд өөр ямар нэгэн завгүй үедээ болоод подкаст сонсоод явж хат бол үнэхээр юмс таалагчтайгээд бас сонирхолтой мэдээллүүдээ тав цаг алдахгүй авах боломжтой юм шүү. За тэгээд X35-тай бид хөнгөсөн дугаараас эхлээд хамтран ажиллаж байгаа Романо брэнд ирчүүдэд зориулж байгаа амьдралдаа тоглолт тэмрээтэй Романо брэнд яамд олондоо дахин талархсан илэрхий Илья. Юу н амьдралдаа заавал өөрчлөх хэрэгтэй амьдралдаа заавал тоглолт хийж байгаарай гэсэн мэдээллийг тав хүндээ өгье. Юу н ирчүүдэд зориулсан. Тий. Ирчүүд одоо ч ирчүүдийн баяр эмгтээчүүдийн баяр бүсгүүчүүд зориулсан их л олон брэнд байдаг юм байна. Ань ирчүүдэд зориулсан гэхэлэр их цөөхөн. Тэгээд энэ удаа одоо ирчүүд одоо 3 залуу сууж байгаа учраас Романо бид бүхнийг онцолж байгаа маа гэж. Хамтран ажиллагч ирчүүдийн нэр хүндийн баталгаа Романо. Хамгийн ихний мэдээллийн сэдэв бол бокс офисын шилэг 5 кино тав хүнээ танилцуулъя. Жагсаалтын 5 дугаар байна. Green Book 4.7 сая амрикийн долларыг өнгөрсөн 7 хоног цуглуулснаар ийм хөө жагсаалтын 5 дугаар байрт орж ийж нийлээд бараг 17 хоног, 11 хоног болсон. Тийм нийлээд болж байгаа. Нийлээд болж байгаа юм. Энэ бол өнгөрсөн 7 хоногийн сенсац нөлөөлсөн баг гэж хамгаалж байгаа. Тэгэд энэ бол цэвэр нэг Оскар бомбтэй. Ер нь Оскар хөөрөлтөл тэгээд яалт шүшээ кино авч учраас хүмүүсийн сонирхол нэлээд байсан гэж болж байна. Тэгээд тийм ямар ч хад амхтай 175 сая олсон олдсон явж байгаа. Одоо сая 4 сая олсон гэдэг чинь цаашаагаа бас ерөнхийдөө нэг 90 хүртэл нэлээд дөхөөд буухах гэсэн 90 хүрхгүй үгүй сайн мэдэхгүй. 90 бол нэлээд дөхөх байх. Тэгэхээр бас хангалттай амжилттай бас зөвхөн одоо уран бүтээл талаасаа амжилттай шүү дээ. Шүүмжлэгч за сүмжлэгтэр бол хоёр хоогцаа гэхдээ шагналт те тэр талаасаа гадна бас бокс офис дээр бас хангалттай мөнгө олчлаа гэдэг бол бас Universalд бол нэлээд ашигтай л кино олчлаа л те. Тэгэлгүй яг 4.7 сая. За тэр нэг жил нэг Remnant чин театрт гараад за бүр алдсан байдаг үлээ те. Тэгээ бокс офисаас нэлээд доор явжгаад Leonardo Actium авангуут бас
нилийн дэш ихний там авд орж ирсэн тохиолдууд бас байдаг шүү дээ. Тий, ер нь Оскар дээр тэгсэн тохиолдол нилийн. Сая одоо шинэ Black Panther-г хүртэл дахиж гаргасан шүү дээ. Яг го мэдээж орлогын хувьд бол харьцуулалтгүй их том кино. Гэхдээ ер нь бол дахиж зориулж хүртэл гаргасан. Ер нь Оскарын өмнө дахиж гаргадаг удаа нэг их байдаг. Тэгээд дараа нь орлого бас сайн нэмж олддог тохиолдол маш их байдаг. Тэгээд Hurt Locker шиг кинонууд бас орлого угаасаа бага болсон. Тэгээд дараа нь ч нэг хүн үздэггүй л бас байдаг л дээ. Яг тэн дээр арай илүү нөгөө төхөө юу DVD ч юм уу Blu-ray гаргаад тэрнээсээ илүү ашиг олох гэсэн. Одоо үед бол стриминг. Тий, одоо нэг бол стриминг ч юм уу тий. За тэгвэл жагсаалтын 5 дугаар байранд Green Book орсон байгаа. Тэгвэл жагсаалтын 4 дугаар байранд өнгөрсөн 7 хоногт 6.6 сая амрикт долларыг зөвхөн Америк нэгдсэн улсад ч үзвэжтэй. За тэгээд дэлхийн антраа ярих юм бол өшөө дэлгэрэнгүй тоонууд бол гарах бах. Lego Movie 2 орсон байгаа. Тий, Lego Movie-с сайхан уу дайжуул явуулсан. Тэг How to Train Your Dragon яригдах бах. Энэ хоёр л ерөөсөө Америкт бол ямар ч байсан нэг хүүхд рүү хандсан зах зээлийг ямар ч байсан авч явж явах шиг байна гэж харж байна. Айгу сайн болсон сурагтай дээрээс нь сайн болсон гэдэг юу бол хам яра дамцсан яра маань энэ юм бас нэлээд бокс офс нэлээд сайн хөдөлж байгаа. Тэгээд Screen Junkies гэдэг цуг байдаг. YouTube-ийн тэрэн дээрээс Dan яг үндсэн одоо хостуудын нэг Dan Moore гэдэг нөхөр байдаг. Тэр нөхрийн Dan's Charming with Dan гэдэг яг энэ бокс офс дээрээс нь тасташ байгаа байдаг. Тэрэн дээр ярьжсэн л та Lego Movie 2 бол ер нь тунд ажгүй явж байгаа. Лего муу нёгийг болоод одоохон гүцэхгүй. Яг дутуу явж байгаа. Гэхдээ ерөөхдөө тунд ажгүй явж байгаа гэдэг л ярьжсэн. Нёгийг бол гүцэхгүй баг тодорхой шахав баг болчих шиг бэ нэлээ. Гэхдээ одоо ингээд харж байгаа 7 хоногт Хойд Америкта зөвхөн Хойд Америк гэхэд 91 сая доллар олцсон явж байгаа гэдэг бол бас нэг тийм хамлахааргүй амжилт. За тэгээд үргэлжлүүлээ жагсаалтын 3-р байр буюу 3-р байр Алита Battle Angel орж ирсэн. За тэгээд мэдээж Монголын үзэгч ирсэн. Одоо нэг бол яг том гой кино театрт үзэх боломжийг бас олгогдсон байгаа. Та бүхэн ирээд үзээрэй. Ингээд өнгөрсөн 7 хоногт 7 сая амрикт долларыг зөвлөснөөр Алита оржээ. Алита ихэндээ ер нь айгүй эвгүй ихэлсэн шүү дээ. Ер нь нэлээд том бомб гэдэг шүү дээ. Фейлдэх те. Бүтлүүтэх тийм магадлалтай том ерөнхийдөө кино болчлаа гэдэг айгүй их яригдчихсэн. Тэгээд юу ч гэсэн шүүмжлэгчдийн үнэлгээ ч гэсэн айгүй муу ихлээд айгүй хөөрхөн нэг тийм дажгүй дэжлээд явцсан. Ер нь дажгүйч кино байсан. Тэгээд одоо бол дэлхийд арай 350 сая долларын ерөөхдөө орлого болол олцсон явж байгаа. Тэгээд ер нь 150-аас 175 сая долларын өртөгтэй бүтсэн гэж байна. Тэгээд маркетинг энэ орох юм бол одоо яг л баланс руугаа орж байгаа гэсэн ойлголт байна. Гэтэ тэр чинь ингээд нэг олон улсын маркет гэхэр чинь хувь нь хасагдан тэгээд бас зөндөө асуудал байна. Тэгэхээр яг тэрэндээ бол хүрээг байгаа гэхдээ хурх маш төгцөн ерөөхдөө явж байгаа. Дахиад нэг одоо Captain Marvel гэж том кино байгаа. Тэр хүртэл бол ямар ч байсан нэг жоохон зулгаагаад нэг одоо том кино гэдэг утгаараа жоохон зулгаагаад ер нь балансаа барих магадлалтай гэж л харж байгаа юм л та. Тэгэд балансаа дүнгийн ангаа барьж байгаа болохоор гол нь дараагийн ангиуд нь яах вэ гэдэг бас жоохон жоохон хэцүүл болж таарж магадгүй те. Я харахгүй энэ өнгөрсөн 7 хоногийн бас нэг сенсацтай үйл явдал нь юу байсан бэ гэхээр Алита кинон дээр орлон тоглогчор ажилласан Монгол уран бүтээлч байсан гэсэн бас нэг сонирхолтой бас нэг бодлын бахархуштай хэрнэ бас сонирхолтой мэдээлэл байсан. Тий, уран нуграч. Тий, Австрал дамд Австрал яг зургавт нэгдсэн билээ шүү дээ. Шинэ Зеланд энэ. Тий. Арт юм биш. Юуных нь яг хэсэг нь л яг орлон тоглогчор орсон байлээ. Нөө нэг Berserk гэд армор цөлтөө өмсөв. Тэрэн дээр яг ингээд нугаж дээр тогтдсон шүү дээ. Нугардаг. Яг тэр хэсгийг юм байлээ. Тий. Тэр бол бас гоё тий. Тий, яг харахгүй бас Монгол нэг хүний уран бүтээлийн одоо гэдэг гоё сэтгэл шингээд орцсон байна гэдэг бол. Яг харахгүй тэр бол Монгол нэг тийм уран нуграачийн үзүүлбэр харагдан лээ л тий. Мэдсэн тий. Тий. Энэ бол яг харахгүй өнгөрсөн 7 хоногийн сенсацтай игээд бас сонирхолтой. Тий, тэр аюу сонирхолтой зүйл байсан. За энэ мэдчлэн ер нь Монголын хэдэд уран бүтээлчд одоо манай орлон тоглогчд бол одоо тун утга нэлтийг одоо хийгдэж байна. Муланд бас манай Каскадиород бас нэлээд олон бүрэлдэхүүнтэйгээр бол очиж оролцсон байх жишээний. Тэгээд энэ тухайн мэдээллүүдийг тавхна дараа дараагийн дугаараар яг кинонтай холбоотой мэдээлэл трейлерүүд нь гарах юм бол тавхны мэдээллийг хүргэх болно. Нэлээд олон чадвартай уран бүтээлчд ил гарахгүй ч гэсэн яг арын продакшны үйл ажиллагаанд бол оролцсон явж байгаа юм бол уран бүтээлч нэлээдгөө байдаг юм а гэдэг тавхны дэлгэд таатай байна. За тэгвэл жагсаалтын Дид Байрт Тайлер Перис. За энэ жилийн жилд нэг ийм хүний кино хийдэг нэг нөхдүүд байдаг тийм. Тайлер Пери бол бүр энийг бол баг үйлрэл болгон гарах нь өөрөө найруулад өөрөөгөө дуудаад явчихдаг тийм. Тэгэл халуун нэг аимшгийн төрөл төрөл нь бас заримдаа өөрөөр ингээд заримдаа нэг гэр бүлийн кино байхад заримдаа нэг аимшгийн кино болсон явж байгаа чинь. Гэхдээ юу нь бол гэхдээ яг нь нийтлэг юу нь бол инэд мих. Тэгээд Монголд нэг үзэж сонирхдаг хүн бол байхгүй бах. Тэгэд миний ойлгож байгаагаар бол нэг илүү нэг тийм нэг жижигхэн хүрээнд яг нэг үздэг хүмүүстэй зориулж хийдэм шүү. Тийм Тайлер Перри гэмэдэ яг гээд энэ дүр нэг эйжэсээс хөтөлсөн дүр.
хөгшин жоохон хатуу ааш муутай хахир имээгийн имээ гэх юм да тийм төр. Одоо энэ 11 дэх кино нь болж байна. Медиа гэдэг одоо энэ юу нэ одоо дүртэй кино нь франчайз. Тийм франчайз гэх юм уу. Тэгээ энэ сонирхолтой нь юу байд хүүхэлдэй кино байд. Тайцны жүжиг байдаг. Бараг гарч тустаа. Тэгээ энэ нэг тийм тустай юниверс байлин тийм ингээд гэхдээ хоорондоо бүгд заавал бол бүтгэм шүү гоо бас ингээд үржилсэн стори бас биш ян зүр тийм тэгээд тустай ялцгүй антологи маягийн тийм тустай тийм тэгээ ингээд медиа гэдэг дүр байдаг тийм шүмжлэгчдийн үнэлгээ бол дандаа ухаг байдаг гэхдээ ер нь чанарын хувьд бол муу кино гэхдээ ингээд нэг үзэгчтэй барьцсан яг нэг тодорхой сегмент үзэгчтэй байнга өнгөрдөг болсон тийм тэд нар байнга үздэг болсон тийм тайлер перч айгуу чимээгүй амжилттай айгуу мундаг уран бүтээлчдийн нэг бид нар яг нэг ганц хоёр дүрээр нь мэднэ. Аа тэгээд медигаас гадна бас нэг ганц зүйл дэжүү кино байдаг найруулсан. Тэгэд мань хүний хөрөнгө мөрөнгөнд гээд ярангуут бүр одоо тэр бүмөр төхөж яваа. 7-800 сая долларын ингээд одоо юутай одоо үнэлгээтэй гэж хүртэл яригддаг. Тим том хэмжээний гарахгүй уул нь бол. Гэтэл яг нэг медиа гэдэг менежерс нэг сериус нэлээж авахгүй шүү дээ. Тэнгүүд ерөөхдөө бас нэлээд мундаг продюсер дэнийг яг бизнесийнхаа учрыг олсон. Яг одоо Blumhouse гэч одоо мундаг production гарч иж штэ Jason Blum гэж producer. Тэрэн шиг яг тэрний яг бүр төгсрүүлсэн хэлбэр нөхгүй мэн хүн болов. Яг бизнесийн учир бол олдсон. Тэгээд нэлээ мундаг ерөөхдөө уран бүтээлчтэй нэг. Яг медиан өөр асуудал та тийм. Тийм. Яг өөр ихснийг тийм дүрийг гаргачаал хэрэгээрээ одоо нэг брэнд үүсгэчээл тэрийг мөлжөөл яваад байна тийм. Яг ганц тэр бол биш гэхдээ. Тийм. Мэдээгүй сайн producer болно тийм. Ямар ч энэ дүрээр нь л бол ямар ч хэлсэн бол тийм хүмүүс мэдхий үү. Юу ч монголчууд бол яг нэг Gone Girl гэдэг нэг Ben Affleck-тай кино тэрэн дээр бол Тэн дээр бол аим гоё шүү дээ. За тэгвэл жагсаалтын тэргүүн байрт за Монголын үзэгчд бол их атархмарч юм уу Америкчуудыг бодвол хамгийн түрүүд бас үзсэн нэг кино энэ бол Лук хэрхэн сургах вэ киноны ээлж танг жагсаалтын тэргүүн байрт орсон байгаа. За энэ бол 2 сарын баг 20 гаргаад л нэлт хийсэн шүү дээ. Америкт бол тэ энэ бол 30 сая гаруй Америк доллар зөвлөсөн жагсаалтын тэргүүн байрт оржээ. Тэгээ хөөрхөн 97 саяыг амжилтсан босгоцсон байгаа. Ер нь бол гурван анги нь гурулаа нэг энэ ихний хоёр анги нь 4500 хэлсэн баг тий тэрнээс нэг хитрэг авах дэлхий даар тэгэд ерөөхдөө гурван ч гэсэн тэрнтэйгээ нилэн дөхөж очих баг тэгэл таарж ах шиг энэ тэгээ сүүлийн анги тэгээд бас нэг тийм чимээгүйхэн аягүй чанартай трилэж трилэж тий гурван киноноос бүтсэн ер нь трилэж болчлоо аягүй хөөрхөн чимээгүй чанартай одоо Planet of the Apes байна энэ байна тэгээ ингээд нэг тийм хүн болгон дурддггүй ихтэй аягүй чанартай нэг юм болол дуусчлаа. За тэгээ жагсаалтын тэргүүн байрт луу хэрхэн сурах вэ кино уран бүтээл маань жагсаалтын тэргүүн байрт оржээ. За тэгээд шилдэг 5 киног танилцуулсан үргэлжлүүлээд Монголын кино уран бүтээлийн мэдээлүүдээр X35-аас үргэлжлүүлээ гэж бодож байна. За тэгээд 3 сарын 1-нд Монголын кино ертөнцид 2 кино уран бүтээл нээлттэй хийсэн. Энэ бол Тэнгэрээс буусаад Хувьсэл продакшны 20 жилийн ой зориулан нээлттэй хийсэн кино уран бүтээл байгаа. А нөгөөх нь бол UB фильм буюу найруулагч Шотхон Зоргийн найруулсан 2000 нэртэй кино уран бүтээл нэг зэрэг нээлттэй хийж хоёр талд бол нилийн сенсацтай кино уран бүтээлүүдийг нэг өдөр нэлтээснээр их онцлог юм. Кино 7 хоног өнгөсөн 7 хоног болж өнгөрлөө. За хүмүүс дэр бол гуруулаа 2000 нэлтэн дэр бол очсон. Тэгээд энэ талаарх сэтгэлдлүүд бас товчхон ярилцсаад Монгол киноныхаа мэдээллийг эхлэе гэж бодож байна. За ханаас нэхэх вэ? За ямар ч үсэн 2000 гэдэг киноны ревю болол одоо маргааш гэсэн үг. Энэ нэвтрүүлэг маань 2 өдөр гарч байгаа учраас маргааш за ер нь бол 3 сарын хэд өдөр 3 сарын 36-нд болж байна үү? Тийм. 6-нд ямар ч байсан YouTube биш долгион дээр юу яаж байгаа манай .com дээр энэ киноны ревю маань орно. Тэгэхээр энэ яг өнөөдөр энэ нэвтрүүлэг бүтээр ревю бол хийхгүй. Гэхдээ сэтгэлээ бас ерөөхдөө яриад явъя те. А тэгээд Unit-рүнд ямар ч байсан урилга илгээсэн баярлалаа. Мандах ерөөхдөө хариуцж ажилласантай манай мандах бол урилга өгсөн. Баярлалаа мандахаа. Тэгээд нэгдүгээр тэр нь баярлалаа. Тэгэд яг киноноос яг ерөнхий зүгээр товчхон сэтгэл ярихад бол production design их таалагдсан. Cast яг жүжиглэлт гэдэг утгаасаа илүүгээр зүгээр cast яг бүрэлдэхүүн ихэх ганц хоёр жүжигдүрийн тооцоом бол ихэх бүрэлдэхүүн болол. Одоо таалагдсан гэсэн илүү зүгээр мундаг бүрэлдэхүүнийг л одоо бүрэлдүүлсэн байна. Тэр нь гоё харагдчихлээ. Тэгээд хувцсны дизайн, костюм дизайн гэж бид нар яриад байдаг. Сая Оскар ярьжсэн. Костюм дизайн юм хэрэг харагдсан. Тэгэд бус зүйлүүг нь бол юм дээр л ярих байх та. Аа. Тэгээд подкаст мэдээллүүдийг та бүхэн хараарай, үзээрэй. Яа бид бүхэн яг өнөөдөр телевизийн нэвтрүүлгээр яг тэр болгон нарийн мэдээллүүд ингээд ярих юм бол мэдээж телевизийн маркетинг биш киноны ч юм уу те. А юмд бас нөлөөлөх, магадгүй сайн талаас нь, муу талаас нь, олон талаас нь бас ярих учраас өөрөөсөө үнэлгээнүүдийг бас манай хоёр өөрсдийн тэрхүү подкастн дээр яаж ярихыг бас яаж аль өнцгөөс яаж харсан байна. Та бүхэн ч гэсэн өөрсдөө үзээд өөрсдөөгөө үнэлэхүүдээ бас үг бол боломжтой. А түрүү ярьдаг тэр подкаст юу production design зураг авалт хийгээд нөгөө
тухайн үйл явцыг харуулж байгаа тэр ерөнхий зургал бол маш сонирхолтой харагдан лээ л дээ. Тэгээд түрүү хэлсэн Монголын урлаа ярддаг л нэг эрэгтэй кастууд жүжигчд бол бүхт өөр өөрсдийн дүрүүдэй бол аваад гарсан. За тэгээд ганц нэг дүрийн илэрхийлүүд, за тэгээд ганц нэг түрүү хэлсэн дүрийн сонголтоо жоохон өөр байсан бол гэсэн бас юм бодлоод бас төржил байсан. Дадко энэ дээр арай ярих байх гэж бодож байна. Би болохоор за зүгээр шууд шудраг хэлэхэд би дундуур нь гараа явсан. Аа би кинон дундуур тэгж гарч яваагүй айгу удаж байна. Ер нь гарч явсан удаач цөөхөн. За тэрний шалтгаан тэгээ цаашаа юмнуудыг бол яг ревю дээрээ бүтнээр нь ярий. Долгион дээр одоо ингээд удахгүй орчин тэгээд явандаа YouTube дээр орчих байх. Дадко бүтэн үзсэн. Тэгээ дадко ерөнхийдөө бас сэтгэлээ арай надаа намайг одоо л илүү бүтэн сэтгэл бас байх байх л та бүтэн үзсэн юм чинь. Тэрийг тэгээд яалч гэдэг ревю дээр илүү ярих байх. Тэгээд надад яг одоо киноноос бодогдож байгаа юм зүгээр тэр prosthetic одоо монголоор хиймэл юм уу? Одоо хиймэл юм хийх юм одоо тайсны зураглаач нь л юм аа. Тийм тэрийг амар мундаг хийдэн би тэрийг гайхсан. Хиймэл толгой гэж. Тийм хиймэл толгой болгоч юм уу? Тэрийг бүр амар бодит юм шиг би тэрийг хардаг юм аа. Тэр бол ялч мундаг хийдэм байлаа. Монголчуудын яг тэр хийдэг юм бол гоёлаа гэж хэлээ. Тэгээ бусдаар бол тэгээ дүүдэгийн хэлсэн шиг тэгээ яг хав бүрэлдэхүүн бол ялчуд таалагцсан. Яг хав ганц хоёр үүнтэй тооцоод. Тэгээд анзаарч байхад тэр бүрэлдэхүүн өөртөөхөө зүгээр яг дурслахаар л ялчгүй киног аваад явчихчих болсон даа. За тэгээд дэлгэрэнгүй тав хүн подкаст мэдээллүүдтэй бас хамтдаа яснаар авах нэ. За тэгвэл энэ 7 оногт 3-р сарын 8-нд нээлттэй гэж байгаа нэгэн сонирхолтой кино уран бүтээл байгаа. Энэ бол буцаагүй амлалт нэртэй Ланс фильмийн за фигур фильмийн бас хамтэрэн бүтээл кино уран бүтээл энэ сарын энэ 7 оногт 3-р сарын 8-нд нээлттэй гэж байгаа. Энэ бол аавуудад зориулсан. 3-р сарын 8-нд олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр. Тэгээд аавтай холбоотой аавын хайрыг мартан тулсан юм кино уран бүтээл бол нээлттэй гэж байгаа. А энэ бол нэг одоо бид бүхэн сайн мэдэндээ Дастин Хоффман, Том Круз, Рэйнмен. Тэгээ ер нь бол тэрхүү стилийн аутизмтай хүмүүсийн одоо юу гэдэг юм дуу хоолой болж байгаа юм кино уран бүтээл юм байлиг. Тэгээ яг үзлэг бол хийгдээгүй ямар ч хэлсэн би миний хувьд 1-2 сцен дээр бол оролж ажилласан. Гэхдээ бүтэн бол би кино зохиолгүй бол маш харах хэмжээгүй байсан. Тэгээд кино уран бүтээлийг үзээд кино нээлтэн дээр ихсэн дараагийн дугаараар энэ хүү кино толботой мэдээлэл бол та бүхэндээ хүрэх болно. Өмнө энэ хүү найруулагч маань өнөөдөр нэртэй кино уран бүтээлийг бол хийжсэн. За түүнээс хойш Өвлийн тууж нэртэй кино уран бүтээлийг бол хийжсэн нь бүгдээ сайн мэдэх бах. Эхнэр нь кино зохиолч, өөрөө найруулагч. Ийм хамтын гэр бүлийн уран бүтээлчдийн бүтээсэн. Найруулагч нь Аюур Зан гэж. Вообще продюсер нь Аюур Зан гэж. Залуугийн ийм продюсерсэн кино уран бүтээл 3-р сарын 8-нд нээлттэй гэж байгаа юм байна. Яг хөө айгу эмзэг бөгөөд чухал сэдв хөндөж байгаа юм ба шүү дээ. Тэгэхээр яг тэр сэдв хөндөөд айгу одоо юу гэдэг хэлэх юмтай л кино болсон байгаасаа л гэж хүсэж байна. Ямар ч айдиа байхгүй. Би нэг гигантэн сайн нэг ажиллаар ороо явахд дурдчихсан л дээ. Нэг тэгээд тийм болохоор чухал сэдв хөндөж байгаа учраас тэрийгэл тэрнэр яг нэг хэлэх юмтай одоо айдиатай тэ тэрийг зөв гоё илэрхийлсэн кино ус гэж найдаж байна. Тэгэхгүй бол зарим нэг эмзэг сэдв юм хөндөхөрөө нэг тийм дэндүү нэг тал руу туушсан, дэндүү зовсон, дэндүү ядарсан, ямар ч одоо үр дүнгүй, ямар ч хөвсөн тийм хөвжлгүй одоо хөвжл гэдэг нь хөвжлтэй гоё гэдэг утгаар шүү дээ. Ингээд дүрийн хөвжлтэй, үе цохиолын хөвжл өөрчлөлт харагдах байх талаас. Тийм юм агүй их байдаг. Тэгэд мессеж байдаг уу тийм. Нэг бол яг мессеж нь дундаа явж байгаа алга болчихдог. Тийм тал айгүй байдаг. Тэгэхээр тийм биш байгаасаа гэж найж ин тийм биш байвал бас гоё юм тий. Нэг бол мессеж л дундаа явж байгаад мессеж нь бүр оронгороо өөр болоо төгсгөлтэй. Тийм бас нэг ялгаа байна. Тэгэд хамгийн гол нь гоё одоо санаатай тий. Одоо яг ID мессеж өгсөн аккаунт байдаг л да. Гэхдээ хамгийн гол нь зарим нэг аккаунт дээр тэрийг дуусгадгүй. Яг тэрний хаан очоод дуусчихгүй. Тэгээд тийм нэг одоо pay off тий нэг юм тийм одоо цэг тавьсан юм байдгүй. Тэгээд тэр нь жоохон асуудалтай. Тэгээд ялчгүй тэгээд дүүдэг хэлдгээр ялчгүй гоё уул нь бол нэмжиг сэдв хөтсөн. Тэгээд тэр бол яг иймэрхүү төрлийн кино уран бүтээл манай Монголын юудын чагсаалтанд бол листэнд бол байдгүй шүү дээ. Тэрхийн нөгөө нэг commercial буюу одоо ашиг орлох, олох зорилготой масс зориулсан л кино уран бүтээлүүд байгаа. Тэгээд энэ бол тодорхой хэмжээний сегментний үзэгчд болоод бас миний дууснаар бас зарим нэгэн кино фестивалуудад орохоор бас бэлтэж байгаа гэж шун бол байлаа. Монгол төлтгөө том кино цаанч 40-ны Оскар дээр дивчсэн миний хувьд асуудалтай кино хүртэл байна. Stars Born байна. Дүр нь
айгуу том сэтг хүнд байд, айгуу тийм чухал суурь тавьснаас үлдээ тэрийг ямар ч учруулдаггүй хайчдаг. Тэгээд зохиолынх нь тэр нэг гол одоо тэр төгсгөлд байгаа мессеж энэ тэр тэгээд нэг тиймэрхүү юмнууд л байна. Тэгэхээр зөвхөн Монгол кино ч шүү дээ. Тийм тийм. Би зүгээр Монгол яг хуу кино гэдэг утгаар. Ер нь энэ анхаардаг байгаасаа. Нэг юм шиг ээлч трэнд. Одоо нэг дугаар болгон тэр миний нэрвэтийн юм байна юм байна ч шүү дээ. Тэгээд энэ дээр нэг тийм жоохон тайлбар залруулах ч гэх юм уу нэг statement чих юм уу мэддэл чих юм уу нэг тийм хийх хэрэгтэй байна л да. Байнгын удаад нэг хэлчихэд араас нь тайлбар хийж явахгүй бол бас хэцүү байна. Аа, юу вэ гэхээр ингэсэн байна л да. Тийм энийг ерөнхийдөө дараагийн дугаарууд дээр дурддагч явахгүй. Наа бидэд бол би чи нэг мэдчихэе манай эд чигсэн тойрч гэсэн тий ер нь нэвтрүүлгээ хийгээх хэрэгтэй. Ярах хэрэгтэй мэрх хэрэгтэй билдэ. Аа, энэ дэр юу вэ гэхээр ийм байна. Кино шүүмжлээ эсвэл кино шүүмжилсэн киноны ямар нэг үр дүнг шүүмжилсэн ийм байна гэдэг ярьснаас болж би яг ярьж исэн шүү дээ. Ийм дөрүн ингээ баг нь байна аа тийм ингээд ингээ тогтоод явах хэрэгтэй. Хүм өнлөө халтгаа болчихоо гэж хэлчмээр байна. Сайн нэг тийм болсон байхгүй юу? Ян зүрээр дууцаа би одоо телевизэн эфирээр тэр дууцаа үг мөгийг хэлэхгүй. Аа тэр бүр ингээ телевизэнийг тааглаж байгаа гэсэн байлээ. ESPN телевизэн. Тэгээд ах шаардлага байхгүй нэгдүгürt. Аа тэр хүн өөр уран уул нь уран бүтээлч хүн байлээ. Уул нь мэдмээр тийм тэнгүүт би болохоо нэг ингээ паблик том пост хийчихө болсон байхгүй юу? Тэгээ за яг уу мэд тодорхой хэмжээний таньдаг үний таньдаг юм байна гэд. Нэгдүгээр төвчтэй дэ шүүмж ойл гой шүүмжилж болно. Бидний ажлыг шүүмжилж болно. Тэр чинь хараа ажил хийж байгаа хүмүүс ажлын үр дүн дээр ямар нэг шүүмж байдаг талах идэг байна уу? Офис суудаг байна уу? Ерөнхийлөгч байна уу? Уран бүтээлч ямар ч ажил байсан гэсэн тодорхой хэмжээний хариуцлага гэж юм байгаа. Бид нар тэргээд гэсэн хариуцлага тооцогдох хэрэгтэй. Зүг. Окей. Fine. Ойлгож байна. А зүгээр тэрэн дээр хөвзрүүлээ гэдэг нь хувь хүнд оромжлохоо ойлчих. Хүмүүст дайрхаа болчих. А хийж байгаа юм бүтээгдэж. А би саний тэр 2000 кинон дээр би яагаад ярахад айгүй эргэлзээд нөхөр би үнэхээр үзэж чадахгүй төсөөг болоод дутуу гарцсан учраас би бүтэн ярьдаг ярина гэсэн надаа юм үүрэг хариуцлага би бүтэн хүлээгмэр байгаа байхгүй. Яагаад тэр би бүтэн үзээгүй тийм үү. Тэгэхээр бүтэн үзсэн даадгүй тийч ярахад илүү одоо зөв гэх юм да. Тэгээ би бол үзсэн хэсгээсээ ойлгосон харсан юмаа л ярья гэдэг шүү дээ. Тийм үү. Тэнгүүт тэгж шүү дээ. Тэнгүүт тэрнтэй адилхан тэр киноны ревю одоо юм дээр тэгэж халдаал те эдгээр нь юугаа мэддیں۔ Та нар нэг өдөр шүн хүүтэн хонж үзээгүй юм үзүү тэр баах юм. Тийм юм би хэлээд нь шүү дээ. Ерөөсөө хэрэггүй тэрийгэ болчихоо. Ярьж байгаа юм бүтэн сас. Би ерөөсөө хэнийгч дормжлаагүй бид нар хэнийгч дормжлаагүй. Анхнаасаа бид нар те даткотой ярьжсэн бид нар жил хагасын өмнө жил гарангийн өмнө подкаст хийчихэд хизүүлээ хідүүлээ. За яг хүмүүс төрөхгүй байж магадгүй тэр нь хамаагүй хідүүлээ хамгийн чухал хийж байгаа юм хизээч хэнийгч дормжлж болохгүй шүү. Тэ яг л эцсийн уран бүтээл эцсийн үр дүн хүмүүст хүрэх нөлөөг нь ярих хэрэгтэй шүү. Тэр хамгийн чухал юм шүү гэж ихлүүлсэн ажил. Одоо ингээд аягуугаа телевизэн нэвтрүүлэг болоод тий подкаст маань ингээд 1000 нэгт нэг гарзраа 1000 нэг гарзраа хэдэн мянга ингээд хөөрхөн дагагчтай болоод ирсэн гой баярлаад ингээд явж байна. Тэр чинь бас хариуцлага одоо сайн ингээд амар гэдэг үг гээл ярьж байна тий. Бид нар засахыг хичээж байгаа. А гэхдээ шүүмж байл тэл хамаахгүй бид нар хүлээж авах нээлттэй 21 дэх зуунд байгаа боловсон хүмүүс бид нар гой мэтгэлзэн хүртэл хийн. Бид нар санал нийлэхгүй бол гой мэтгэлзэл та болно шүү дээ. Мэтгэлзэн чинь хэрэгтэй үр дүнтэй эрүүл мэтгэлзэн болол хэрэгтэй. А гэхдээ тэгж хараад зүхүүж тэгж яадаг зүгээр болчих. Тэр ямар ч үр дүнд хүрэхгүй байхгүй. Тэр намайг нэрвтүүлнэ, бид нарыг нэрвтүүлнэ, хүмүүсийг бид нарыг дагдаг хүмүүсийг нэрвтүүлнэ, өөрсдийнх нь дагдаг хүмүүсийг нэрвтүүлнэ. Тэгээ хоёрын оронд юу хоёрын хуваагдаад ингээд дайм болоод ямар ч хэрэг байхгүй байхгүй. Тэгээ тийм энэ дэр. Тийм учраас зүгээр ингээд жоохон анхаарал өгөөд ингээд сууж байгаа. Бид нар хий нэгний дормжлохгүй, уран бүтээлийг дормжлохгүй, уран бүтээлийг л ярьж байгаа. Тий, тий, тий. Ер нь бол тийм л ба. Тий. Ер нь би бас яг хэлээл байгаа. Анхны дугаар би яг шүүмжийн талаар бараг нэг дугаар баг хийдүүлээ энд яг нь ярьсан шүү. Бараг л ярьсан. Ярьсан. Яг тэнгүүт би ингээд нэг Монгол кино уран бүтээлийг яриад за тэндээс санал шүүмжүүдээ хэлээ гэхлээр урд нь ч юм уу өмнө нь эсвэл ярьчаад ярьсныхаа дараа заавал нэг тайлбар хэлжээж ойлгуулж ийж дахиад нэг давтсан юм уу дахин дахин давтах хэрэгтэй болж байгаа болчиход байгаа юм. Тэгэхээр миний хувьд одоо маргааш ч юм уу дараагийн дугаар дээр нэг кино уран бүтээлийг үзээд үдсэн сэтгэлээ ингээд ярих гэхлээр надад ирэх атакууд, надад ирэх мессеж саналууд, над руу хандах хандлагууд нь ари өөр болох юмнууд эхнээс ажиглаад эхэлж байгаа юм л. Гэхдээ би яг өөрөө хэлдэгээр муутлаас нь ч юм тэр үнийг шүүмжилсэн, шүүмжилсэн гэдэг нь доош нь хийсэн, бүр гутаанд оромжилсан гэдэг утгаараа болвол биш. Үнэхэрийн маст миний нүдэнд тэгж харагдсан, а миний өнцгөөс ингэж харагдсан гэдэг үүднээс л тэр гэж би ярьж тайлбарлаад байгаа шүү дээ. Тийм, тэгээд одоо зүгээр ингээд нэг тийм таалагдахгүй ч юм уу юм байл зүгээр ингэж бодоод байгаа байхгүй. Яагаад энэ хүмүүс ингэж яриад байна гэдэг ч юм уу те. Тиймэрхүү өнцөг байл бусад дугааруудыг сонирхоод үзээч ээ. Тэ өмнөх дугааруудын нэг үзээд үз. Үнэхээр уран бүтээлч тэгээд уран бүтээлд ач холбогдол өгж байгаа. Тэгээд үнэхээр бидний хийж байгаа бухимдуулаад байвал тэ тэрийг төрчих бас нэг учрыг нь олох шаардлагагүй шүү дээ. Тэгмээр байвал ун бусад дугаарууд энэ үзээч гэж хэлмээр байгаа байхгүй. Манай нэвтрүүлгийн үзэгчид хийгээд подкастын сонсогч нар бол тодорхой хэмжээний кино урлагийн
мэдгэдэхүүнтэй юм шүүмжлэх ч юм уу үзээ шүүгээд сурцсан юм хүмүүс учраас юу үзэх үзэхгүй бид нар мянга хэлсэн гэсэн тэр хүмүүс өөрсдөрөө шүүгээл авчихна. Өөрсдөө бид бүхнийг хэлсэн хэлээгүй очиж үзээд өөрсдийнхөө үнэлтүүдэл өгчөж байгаа. Тэгэхээр юу гэдэг юм бид нар хэлснээр тэр хүмүүс шууд нөлөөлөд байгаа юм бас биш шүү гэдгийг бас хэлэх нь бас зүйтэй байна. Тэгэхгүй бол юу гэдэг нөгөө үзэгчд маань энгийн цагаан тахтаа цав цагаан цаас бид нар тэнд дээр нь янз янзын юм сэрэчээд сараачаад бид нар ингээд тулгалт хийгээд байгаад байгаа юм биш гэдгийг бас сайлхын зүйтэй байна. Мэдээж үзэгчд өөрсөөрөстэй гэсэн оюуд тархтаа ухаантай учраас өөрсдөө үзээд бидний үзээгүй хараагүй юмыг өөр гой өнцгөөс нь үзээд өөрт нь таалагдахыг бас үгүйсэхгүй шүү дээ. Ер нь бол гол юм нь бол зүгээр хилцүүлэх гоё яриа өрнөл. Яг зүгээр яг ясан дээр бол бүгдээрээ ингээд кино урлагт хайртай хүмүүс тий уран бүтээлч гэнэ үүзгчтэй нөө одоо бид нар ч гэсэн тий мэдээл хүргэж байгаа хүмүүс бүгдээрээ кино урлаг яг нэг нийлж байгаа юм нь кино урлагтай хайртай. А яаж харах нь бол өөр өөр өнцгөөс тийм үү. А зүгээр тэрэн дээр яах ёстой вэ гэхээр санал зурж болно харах өнцөг зурж болно гоё яриа өрнөл хилцүүлэх өрнөл. Тэр л Юуны хідэ энэ бидний бүх ингээд ажлууд ихэссэн юм ярьж байсан шүү дээ. Кино театраас бид нар гарч ирээд бөөнөр ингээд хор гоцлаа үзсэн киногоо ярилцдаг. Тэнчнээс л энэ айдиа, энэ санаа бүгд ихэссэн бидний хувьд бол. Тэгэхээр тэрнтэй л чинь зөндөө санаар зурж байгаа, нэрвт нь бүхэмд нь те. Гүй наа чи ийм бохгүй нүдэнгүй гэл те. Тэгтэл зүгээр л эцсийн үр дүн нь юу гэхээр хуу хөнлөл дарга болчиход л тэгэл бүс нь бол болж байгаа. Тийм. Энэ талаар сэдвийг одоо юу гэдэг нь дахиж нэг олон ярмааргүй байна. Тийм, ярмааргүй байна. Тийм. Гой мэдээгэл ярмаар шүү дээ. Тийм. Киногоо л ярмаар байна. Тийм. Энийг бол дахиж нэг дурдсан. Зүгээр сая яалч бухимдах бүр хэмжээнд төрсөн учраас ингээд дурдъя гэж бодож байсан учраас. Магадгүй энэ мөн цаашаа нэг бол их хурцдах бах. Аа тэгээд юу гэдэг нэг нам ухаан төлгөө болох бах. Тэгээд ингээд анзаараад хахад ингээд Монголын уран бүтээлч за яг бүгдээрээ гэж байгаа юм биш. Гэхдээ нийтдэр нь ингээд харахад нэг тийм одоо immunity тийм нэг дархлаатай болсон юм шиг. Тэгээ өөрөлд нь хинж халдах ёсгүй тийм. Хинж одоо үг хэлэх ингээд одоо ирэхгүй ч юм шиг. Яг бид нарт тэгээд шууд очоод тэгээд ингээд уран бүтээлийн ингээд бид нарт ингэж таалагдлаа ингэж ийм байна тийм. Бид нар ийм яриа үүсгэж байна. Тэгээ хүмүүс ямар байна? Тиймэрхүү одоо тийм suggestion тийм одоо нэг санал болгож байгаа юмнууд л байна. Түүнээс биш бид нар бол тэгээд зүгээр нэг кино үзчингүүтэй те оо энэ ч зүгээр хог юм байна гिचингүүтэй явж байгаа юм. Хог хэлнэ шүү дээ. Хэлнэ. Гэхдээ бид нэг гоо хамгийн гол нь бид нэр зүгээр тэр дунд ганцхан үгэлбэр дээр зүгээр хог гэж хэлчихэд яваад гэж байгаа юм биш. Тэрийгээ бид нэр яагаад хог вэ те? Яагаад бид нэр таалагдаагүй те? Энд ч ийм асуудал байна. Энийг ингэх юм бол энэ гоё юм биш үү? Бид нэр зүгээр тийч санал өгж байгаа те. Бидний санал юм байна. Бидний саналыг сонсооч. Тэмхүүл юм байна. Түүнээс биш бид нар бол тийг л дайр давшлаа те. Энийг битгий үз. Энэ бол хог. Гэл тэгчээл зүгээр юу ч хэлэхгүй ингээд алга болчих юм шиг шүү дээ. Тэр чинь бид нар бол яагаад ийм байна аа ийм байна. Тэр нь одоо constructive criticism гэдэг яриад байгаа. Одоо тэрийг одоо монголоор яг юу гэж орчуулах юм бэ? Үнийг хэлмэлдэггүй. Яг та хоёрын энэ яриад байгаа сэдвийг би их олон жил хийх гэж зориг зүрх хүрэхгүй явсаар байгаа л яг энэ онд та хоёрт одоо юу гэдэг нэг crew баг болж тий. А яг хөө подкаст та хоёрын тэр ирүү тавил тэр болгон бас ороод ичих чадахгүй байгаа. Тэгэхээр хоёрын өөрсдөө чи ажил харин телевизийн нэвтрүүлэг болоо контент болгоод ингэ явна. Явах нь энэ киноны салбарын болоо телевизийн салбарын бас нэгэн хөгжилд тодорхой хэмжээний нэг алхам шат болчих юм болоо гэсэн үднээс энэ контентыг та хоёрт байгаа гэж хийх болсон юм. Яхаа аргагүй нь бол байх ёстой зүйл. Тэг хамгийн гоё юм нь болохоор одоо чи жүжигч эрдэнэлийг найруулагч жүжигч эрдэнэлийг орж ирээд нийт одоо төчнөр ороо тий. А хиймэр киноны талаар бүтэн ярилцлага хийсэн. Тэрнээс нь өмнө бол битээр яг үзүүрийнхаа дараа өөртөө таалагдсан таалагдаагүй бүх юмудаа ярьж байсан. Тэгэхээр яг тийм л юм хэрэгтэй байхгүй яг бүгдээр нь танилцуулж ийх гэж амь шиг шүү дээ. Зүгээр шүүмж гэдэг ер нь зүгээр л хамын доор нь буулгаад байна шүү дээ. Шүүмж гэдэг утганы үгний ойлголт ал жоохон маанахан зэгцэлч мөрөө. Ер нь яг тэгэл ер нь гайг болчих. Тэгэл за энэ яригийн сэдвээ хай. Сэдвээ хаа тэгээ хиск орон бүгдээрээ завсарлаад нэвтрүүлгээ үргэлжлүүл. Тэгээ хагаараа сулж чаа. Хагаараа хамтран ажиллагч эрчүүдийн нэр хүндийн бадлага Романо. X35-та эргэн тавтай морилны үзэгчтэй бид бүхний ярилцах сэдв маань үргэлжилсээр дараагийн сонирхолтой X News мэдээллүүд маань гээд дараараасаа хөрсөр байна. За тэгээд Watchmen-ийн 10 жил яа тохиож байгаатай холбоотой сонирхолтой мэдээллүүд. Ер нь бол бид бүхний цагч ер нь бол давчуу болоод байна шүү. Box office-ээс бас нэлээд цаг авчлаа. Одоо жоохон Watchmen миний бүх цагийн хамгийн хайртай кинонд нэг. Энийг манай нөгөө нэг манай дагагчид агуулсаар мэдж байгаа нь Watchmen дээр тусдаа нэвтрүүлэгч юм уу, шоу ч юм уу
подкаст юм уу хийнэ гээлтэй видео хийнэ гээл яриалаад. Бусдаа тэгээ хамаа бол манай ганцаараа сууж байгаа 4 цаг ярьсан гэдэг. Тэгээ энэ миний хамгийн хайртай кинонд нэг. Яг үндсэн зохиол нь Watchmen гэдэг одоо Alan Moore зохиолч одоо зохиож бичсэн ерөөхдөө graphic novel гэж яриад байгаа. Яг comic бол биш. Өөр graphic бол нэг л тэр байдаг тэрнээс идэвсэн. Хойлонд нь бол хайртай тэгээд энэ киноны маань бол одоо 3 сарын 6-нд одоо нэвтрүүлэг гарах юм аргаш хэмэд 3 сарын 6-нд бол яг 10 жил яваа болж байна. Яг кино театрт нээлттэйсэн 10 жил яваа болж байна. Тэгээд Zack Snyder найруулагч юм бас masterpiece тийм masterpiece би хамгийн шилдэг уран бүтээл гэж би боддог. Бас энэ дэр санал зүрх хүн зөндөө байдаг. Дургуун хүмүүс бас байдаг. Дургуугийн гэхдээ би яагаад дургуу гэдэг нь бас ойлгодог. Миний хувьд бол яг тэр хүмүүсийн дургуун шалтгаан миний дуртай шалтгаан болж тийм. Тийм тэгэхээр энэ бол миний хамгийн хайртай кино нэг 10 жилийн болж байгаа нь бас гоё. Ямаа зүгээр дуртагд гоё тийм. Энд дээр ямар нэгэн байдлаар дараагийн кастуу дараагийн прожектууд яригдж байгаа юм. Тийм энэ дээр маш гоё прожект яригдж байгаа. Маш гоё прожект яригдж байгаа. Энд дээр юу гэхээр HBO дээр бүрэн хэмжээний цуврал болж гарч байгаа одоо дахиад. Өнгөрсөн дугаараа нэг хальт дуртагдаад өнгөрсөн. Тийм тэгэхээр тэрэн дээр бол одоо дөнгөж сая Оскарын шагналыг хүртсэн Regina King. Тэ туслах эмчтэй дүмжигчин Оскар хүртсэн жүжигчин Regina King гол дүрүүдийн нэг байгаа. Тэгээд одоо өнөө цагийн хамгийн агуу жүжигчдийн нэг Jeremy Irons гэж мундаг жүжигчин байдаг. Одоо Batman vs Superman дээр нэг Альфред энэ дэр тогсоноор нэг арай одоо юм юмс. Одоо кино сонсч дэлгүй мэдэх байх. Тэгээд агуу жүжигчин. Тэр хоёр бол ерөнхийдөө яг үнцэн одоо бүрэлдэхүүн гэж хэлж болно. Тэгээд айгүй тийм гоё телевизийн цуврал. Одоогондоо бүтэн трейлер цацагтаагүй. Ганц хоёрхон жижиг юм хитгэн секундын дүрслэл гарсан байгаа. Зөвхөн тэрнээс харахад үнэхээр гоё харагдаж байна. Тэн дээр нэг Zack Snyder байгаа юу? Zack Snyder бол ямар ч оролцоо. Тэр оролцоо байхгүй. Тийм оролцоо байхгүй. Зүг. За ямар ч гэсэн DC-ийн болоод энэ Zack Snyder-ийн бүтээлүүдийг мэдээж хэнгүүл бүтээрээ сайхан мэднэ сонирхолтой кино уран бүтээлүүд ялангуяа Batman Superman-ийн фэнүүд. За одоо тий хард гарч байгаа. Тэр нь бол 10 жилийн өмнөх трейлер. Хард бол үнэхээр R-rated юм гарч шээ. Хүнд гис гарч шээ. Юу яхан ч одоо энэ HBO-ийн цуврал маань одоо ингээ Монгол зүгээр шууд үзэх боломжтой байна шүү дээ. HBO-оор тий. Тэгэхээр бас айгуу гоё. Тухайн үед нь бид нар бас контент хийх л авах тэрэн дээр юу юм ч юм уу эсвэл ярих л авах. Тэгээ HBO Go гэ бас байгаа гэдэг үү? Тийм яг уу R rating мэт ингээл л үү. Аа. За тэгвэл дараагийн сонирхолтой мэдээлэл бол тэг Hitman Bodyguard киноны дараагийн анги хийгдэж байгаа. За энэ бол арай өөр нэртэйгээр арай сонирхолтой байдлаар хийгдэж байгаа. Тэгээ энэ дээр бас шин дүр сонирхолтой байдлаар бас нэмэгдэж байгаа. Энэ бол Frank Grillo-гийн сур мэтэлж байгаа. Тэгээ Франк Грилог гоё жүжигч чинь шүү дээ. Юу гэлээ нэг маршал арт би амлах урлагаар хичээл. Тий, нөгөө UFC UFC байсан юм шиг. Тэр өөрөө жоохон тиймэрхүү биеттэй шүү. Угаасаа тэгээд юу нэг акшн зэрэгтэй. Next martial art-аар ингэ зодтолтой юу нэг MMA-т юу нэг зодтолтой л гарсан юм шиг. Тулааны спорт. Тулааны спорт. Надад тэр Purge-тэй тоглосон дүр нэг сонирхолтой санагдчихлаа. Тийм, гоё шүү дээ. Надад бол Captain America дээр л тоглосон дүр санагдчихлаа. Winter Soldier дээр байгаа, Civil War дээр ихэнд нь гарч байгаа. Тэгээд нүүр шатсан. Айгүй сонирхолтой нь одоо Avengers Endgame дээр байгаа. Аа тэр юм байлаа. Гэхдээ Endgame дээр одоо жүжигчдийн бүрэлдэхүүн дээр дүр нь тэгээд жүжигч шиг. Тэгээд бүгд эрэх нөгөө тэгэхэд цаг хугацаагаар аялаад яатсан байна. Нэг бол зүгээр дурсамж уурсан. Тэгээд энэ кино болохоор Hitman's Bodyguard манай кино театрт гарсан. Манай MVP оруулж ирсэн. Тэгээд бас хөөрхөн кино байсан. Тэгээд хоёр дахь анги нь Frank Grillo орж ирчихээс гад нэр нь Hitman's Wife's Bodyguard болж байна. Одоо захиалгын алуурчны эхнэрийн гэр одоо би хамгаалагч. Тэгэхээр зэгцтэй хэлээд тэгээ. Би захиалгын алуурчны эхнэрийн би хамгаалагч. Яг нэг тийм Монгол кино шиг сонсогдохгүй байна. Яг нэг тийм Монгол кино байж болохоор санагдаж байна. Орчуулгын нэртэй. Тийм нэг зурагтар нэг тийм дээр үйд нэг кинонууд гардаг байсан шүү дээ. Орчуулсан тий. Бүх төрийг нэг яг ингээд яцсан нэг тийм кино шиг л Google Translate хийсэн юм. Яг нэрний хувьд Монгол орчуулга болж шүү дээ. Мундаг байдаг байсан шүү дээ. Тийм яг тгээ санагдаж байна. Яг энэ хөрхөн кино тэгээд тухайд гарах нь үгүй байна. Хамгийн гол нь ихний киног нь үзэж байхад угаасаа Samuel L. Jackson тэмгүүтээ Ryan Reynolds гэсэн болохоор зүгээр л Needman кино гэж бодож байгаа байхгүй. Тэгээ одоо Frank Grillo гэхэлээр арай илүү тийм Needman биш нэг action болоод ирчингүүд бас сонирхолтой санагдаад байгаа юм. Тэгэхээр нэг dynamic тэ тэр нөт юу нь бол арай өөрчлөгдөв. Тэгээ харилцаа нь бол үнэхээр өөрчлөгдөв. Тэгээд одоо хүнсний алуурчныхаа ихнэр нь болохоор Salma Hayek тоглодог. Тэгээд I'm fan нөхөр. Тэр дүр дээр нь ч гэсэн гоё нэг шоронд орцсон. Тийм аймаг инээтэй дүр ээ. Нилийн акшн төрлийн кино уран бүтээл болох юм. За нөө яг энд бол одоо энэ цаг үеийн одоо нэг юм бойка ч юм уу тийм нэг Скот Эткинс маягийн ер нь жоохон тийм акшн төхөр шттэ тийм ээ. Тэгэхээр яг хөө Скот Эткинсийг бодлоо арай илүү жүжиглэх чадвар. Мань хүн бол бойкогаараа тэгэл мөнгөрсөн. За тэгвэл дараагийн сонирхолтой мэдээлэл бол Bohemian Rhapsody кино уран бүтээл зарим нэгэн хэсгүүдийг кат хийгээд за урд зах зээл рүү бол орж ирж байгаа. Энэ бол мэдээж зах зээлээ бодож орж ирж байгаа бол ийм маркетинг болж байна да.
тий өлцөн одоо маань нэвтрүүлгийн маань ерөөхдөө минут дуус чинь энэ дээр нэг удаан яриад байх шаардлагагүй байна. Гэхдээ Bohemian Rhapsody нэлээд мэдээж хит болсон. Тэгээд хятад бол гарахаар болсон байна. Хятад гарахтаа бол яг Freddie Mercury-гийн яг өөрийнх нь ижил хөөстэй хэсэг гэх юм уу. Одоо зүгээр тийм харилцааны хэсэг. Би нэг бол амар ижил хөөстэй хэсэг мэсэг гэмэр байхгүй. Зүгээр харилцааны систем байхгүй шүү дээ. Зүгээр дотны харилцааны хэсэг л хэлчмээр байхгүй тий. Ярилгаа байхгүй шүү дээ. Ямар ч кинонд. Тэгээд тэр хэсгүүдийг нь бол ямар ч хасаж гарахаар болсон байна. Тэгээд яг энэ дээр хэлхий зүгээр би ингээ whatever гэж хэлчмээр байхгүй. Надад бол тийм хиттууд амар ямар хаалттай байгааг л харж байгаа. Ер нь бид нар айгүй их мартдаг нөх хитэд эдийн засгийн хувьд жоохон далих гэдэг. Эдийн засгийн нэлтэй орон болохоор бид нар нөх социалист орон гэдэг мартчихад байдаг байхгүй. Тэгээд коммунист орон гэдэг нь. Тэгээд тэргээр дуусгая. За ямар ч энэ кино уран бүтээл урд хятад бол гарах гэж байна. За тэгээд энэ дээр бас нэг сонирхолтой кино уран бүтээл байгаа нь Stockholm. Кино уран бүтээлийн шинэ трейлер танилцуулсан Ethan Hawke болон Naomi Rapace тийм сонирхолтой кино уран бүтээлчдийн хамтын бүтээл Stockholm. Энийг энэ Naomi Rapace, Ethan Hawke тэгээ Mark Strong руу тоглосон Stockholm гэдэг агүй хөгжөлтэй тэгээд гоё тийм action гэхээс илүү трейлер мэгэ ийм кино байлаа. Тэгээд трейлерийн манай үзэгчд өөртөө Stockholm гэдэг киноны трейлер уу үзэрэй гэж хэлмээр. А энэ дэр сонирхолтой түүх ярьчих гэж байна. Тэгээд яг хам датгүй сэтгэл хэлэх бах тэ. Сонирхолтой түүх нь юу гэхээр Stockholm syndrome гэдэг нэртэй ерөнхийдөө ийм одоо syndrome тэ байдаг аль биесний хиллэг болсон. А тэр нь юунаас үүдэлтэй гэхээр энэ киноны одоо амьдрал дээр бос одоо сэтгэл зүйн үйл явдлаас одоо хамаатай. Энд дэр юу болсон бэхээр Stockholm хотод банкны хулгай болсон. Тэр тэгээд тэр аягүй тийм bizarre буюу тийм гажиг үйл явдал болсон. Юу гэхээр 5 өдөр үйлжилсэн энэ. Тэгээд 5 өдөр мэдээгээр ингээд шууд гарсан энэ. Ерөөсөө. Тэгээд юу болсон бэ гэсэн чинь одоо дээрм хийсэн нөхөр нь аягүй тийм сайн хүн байсан гэдэг юм айдиатай байсан байл та. Тэгээд энэ нэг шүвэд уус чинь аягүй тийм юу А нөө ерөн скананы орнод чинь тийм шоронгос чөлөө мүлгээр гардыг штэ айгуу сана. Тэ энэ хөр шоронгос байгаа юм шиг л байж. Шоронгос чөлөөгөр гарцаа явж байхдаа баг дэрэмчгүй. Тэгээ айгуу сайн хүн байсан байна л та. Тэд одоо секретари юугаар ажиллаж байсан. А нэгтлэн чөлөө тэ ямар ч марцчих нарийн бичих чөлөө. Ажиллаж байсан эмхтэй айгуу ингээд мань хүнд ингээд яг таалагдсан. Тэ айгуу харилцаан таалагдсан. Сүулдэ энэ хоёр айгуу гайгүй болж болоод тэр 5 хоногт чи яг янз бүрийн болог үдгтээ ингээд мань хүнийг айгуу ингээд хүлэн зөвшөөрөд өмөрж өмөр. Тэ нөө цагдаа нар ингээд дайрад орох гүнгүүт нөгөө барьталч хүмүүс байгаад байдаг. Тэгээ тэднэрийн га бас нөгөө хохирох гүнт бол цагдаа нь дайрж орч чаддаг. Тэгээ дайраа орох гүнгүүт нөгөө хэд нь бити орж иргээд байдаг нөгөө барьталч хүмүүс нь өөрсдөө тэгээд байдаг. Тэгээ ингээд 5 өдөр ийм үргэлж исэн юм гажиг инээдтэй ч юм уу. Тэгээ нэг юм сонио үйл явдал болж исэн юм байлаа. Айгуу санаа. Тэгээд энэнийг ерөнхийд нь Stockholm syndrome гэж нэрлдэг. Одоо өөрийг нь барьцалсан өөрийг нь одоо тийм барьсан, хорьсон тэр хүнд одоо сэтгэлтэй болох нэг бол заа сэтгэлтэй болохгүй мэгэд тэр хүнийг өмөрөхтэй тэр хүний тал тодорхой хэмжээгээр орох ойлгох тийм одоо сэтгэл зүг Stockholm syndrome гэж нэрлдэг. Албан ёсны одоо эрүүл мэндийн хилдэг тэр бол. Тийм. Тэгэд тэрний яг одоо яг үндсэн үйл явдлыг сэтгүүлсэн юм кино юм байлээ. Тийм маш сонирхолтой кино. Зүгээр сонсголт юм байгаа юм ч тэг кино бол гоё л болсон баг тийм. Тэгээд зөв трейлер хамаг бол аим гоё явж. Тийм үнээр гоё. Үнээр гоё явж. Аа. За бид бүхний дараагийн онцлог кино бол за эндээс нэг Монгол кино орж ирж байгаа. Энэ бол Odd Ba Gege киноны саундтрек цацагдсан лайв YouTube цацагдсан байгаа. Тэгээд энэ талаар мэдээлэл бол дараа дараагийн дугаараар нэлээд онцлолч бид хүмүүс ярина. Тэгээд трейлер нь бол одоогор яг альбиасор цацагдаагүй байгаа та. Юу яг одоо постэр нь цацагдсан байх хэвээр. Бид нар одоо нэг дүрс бичиж байгаа учраас яг одоохондоо цацагддаг ба. Гэхдээ яг нэвтрүүлэг цацагдах одоо энэ X35-аар гарч байгаа хугацаанд постэр нь цацагдсан байх гэж бодож байна. Цацагдсан байх хэвээр сая өнөөдөр тийм мэдээлэл надад ирж ирсэн. Тэгээд дуу нь бол өөр хүмүүс гээд NMN Magnolia 2-ын одоо дуусан айгүй гоё дуу байгаа. Тэгээд сонсоод үзээрэй гэж хэлмээр байна. YouTube дээр орсон байгаа. Сонсоод үзээрэй гэдэг үзэгчтэй бол зөвлөж байна. Тэгээд дараагийн дугаартай заавчгүй заавчгүй сонсоорой. Миний хувьд бол заавчгүй сонсоорой юм дээ. Дараагийн дугаартай болохгүй үзэх юм бол яг бид бүхэн яг энэ холбоотой Монгол кинонуудаа ялангуяа Odd Ba Gege-г бол нэлээд онцолж байна. Ярих бах. Ягаад тэгэхээр 3 сарын 29-нд кино театруудад нээлттэй хийх болсон байгаа. Зарлагдаж эхэлж байгаа. Тийм. Тэгэхээр бас яригдах байх. Аа. За дараа нь бол шинэ трейлер танилцуулагдсан байгаа. Энэ дээрс онцлог кино уран бүтээл нь бол Secret Life of Pets киноны 2 дугаар анги. За энэ бол мэдээж бяцхан дүнэрт зориулсан. Бяцхан амьтдын адал явдлыг бас сонирхолтой байдлаар үзүүлсэн киноны 2 дугаар анги. Аль биесний трейлер бол танилцуулсан байгаа. Illumination үзчихсэн. Гэхдээ ер нь бас сайн биш. Яг хөө тэрэн дээр нөгөө юу хин Хиний Кевин Харти нэг туулаа авах гэж жижиг нэр нь химбэлээ тий. Тэр жоох энэ нэттэй. Түүнээс босд нь бол нэг тийм юу олонц юм бол баарай байхгүй. Тэгэхдээ гэхдээ хүмүүс хамгийн гол сонирхолтой аим таалагдсан юм байлээ. Тэгээ тийм ч болоо тий 2 дараа нэг уугасаа гарч байгаа бах. Тэгээд шүмжлэгчд бол үнэ ер нь бол үнийн хэлэхэд дургу байсан. Тэгээд яг хөө тэгтээ нөгөө шүмжлэгч дургу байна гэхлээр үзэгч дургу байна гэсэн үг бол биш. Тэгээд орлого сайн олцсон. Тэгээд нөгөө юу хийсэн компани
Minion тийм Despicable Me тэр хийсэн нөгөө Illumination гэдэг юм. Ядаргатай шарал. Illumination гэдэг гарч ирээд тийм тийм банана гарууд хийсэн тэгээд тэгээд ер нь тэгээ хоёрыг хийж байгаа над би бол нэг тэгж бол зорж үзэхгүй байх. Би бол хөвдөө тэгтээ яг хүмүүсийг наваг битгий зорсоос авах. Тэгээд трейлер нь үзээд өөрөө сонирхч байвал явж үзээрэй. Би тэгээд би бол нэг нь үзээгүй энэ трейлерийг үзээгүй. Тэгвэл энэ жанр тэгэл хүн биш. Тэгэл болоо. За дараагийн сонирхолтой кино уран бүтээлийн трейлер бол өнгөрсөн 7 өдөрт цацагдсан. Энэ бол Элтон Жоны амьдрал уран бүтээлээс төлөв бүтээгдсэн. За энэ бол Rocketman. Bohemian Rhapsody бодвол биш тийм. А ядаргатай тийм дэр. Яаль ч зүгээр харьцуулж ярихаас өөр аргагүй байсан шүү дээ. Bohemian Rhapsody бодвол энэ дээр ам бариагүй. А Taron Egerton өөрөө дуулахар шийдсэн. А тэр бол энийг юм байна. Нөө нэг агуу уран бүтээлчдийн одоо дуучдын тийм ялангуяа кино ихээр агуу хэцүү асуудал нь дуунуудыг оруулаад ам барих уу Bohemian Rhapsody шиг. Bohemian Rhapsody бас ганц тийм шээ. Бас тийм жоохон хойлж байсан. А тийхүү эсвэл шаг өөртөө дуулах уу? Өөртөө дуулахар хүмүүс юмчил чинь тэгээ нөгөө нэг агуу дуучны хоолойд өрсөнгөө гэдэг чинь Jamie Foxx энэ төр шиг тэгээ яг өөр. За Jamie Foxx харин ч та агуу дуучны талтай гайгүй гавгаа. Бас хаа очиж гайгүй гарсан баг шүү тэгээ. Ер нь бодож Jamie Foxx агуу ойрхон гарсан юм биш тэгээ өөр агуу мундаг дууч. Тэгээ Taron Egerton бол энэ дээр яг team shooter гаргасан бэл Elton John-тай өөртөө ярилцсан ярилцж байгаа. Яг өөрөө дуулна гээд яг Elton John-ы хоолойг оруулахгүйгээр залуу дуугийн. А Bohemian Rhapsody дээр болох ингэсэн бэл агуу сонирхолтой. Rami Malek-ийн хоолойг битсэн. Аа яг хиний Freddie Mercury-ийн яг өөрийнх нь перформанс одоо дуулж байгаагийн хоолойг оруулсан. Дээрээс нь Freddie Mercury-тэй айгүй төстэй хоолойтой нэг тийм YouTube бод өгдөө мөлий. Хин гэлээ бүр айгүй алдартай. Дандаа Freddie Mercury-ийн Queen-ийн дуунуудыг ингээд cover хийдэг. Бүр яг адилхан юм шиг дуулдаг. Тэгээ тэр нөхрийг ашигласан гэж л. Тэгээ тэр гурыг ингээд нэг тийм хольж нэг тийм дундаас нь одоо нэг тийм жоохон хольм байн тийм гаргаж хоолой гаргаж хийсэн юм билээ. Bohemian Rhapsody. Энд дөр болоход тэгэхгүй зөв өөрөө дуулна. Аа тэгээ надад таалагдсан юм нь болохоор тэр таалагдсан гэдэг нь бол яг бас сонирхолтой өнцөг тэ тэр бол. Аа дээрэс нь нөгөөдг нь болохоор энэ киноны уур амьсгал нь Bohemian Rhapsody ч юм уу эсвэл Straight Outta Compton тэ олон мундаг кинон дэр вэ ч юм уу. Энэ кинонд их тоцвол энэ нэг тийм жоохон фантаз тэгээ илүү жоохон үлгэрийн юм шиг тийм уур амьсгал нэлээ оруулж байгаа санагдсан трейлерээс харахад бол тэгээ тэр нь ч гэсэн надад бол тэр нь бол яаж ч хамгийн айгуу таал амир гिच хамгийн амир таалагдсан юм яг тэр нөгөө тэгээ трейлер дээр яг тэр нь бол бүтэн арахгүй тэгтээ хайлтаа тэгтээ яг мэдэх цүйцэр гарч илээ тэгээл одоо жишээ нь ингээл нөгөө одоо хамгийн сүүлд нэг тайшлуу гарах гал ингээл бейсболын хувц өмсөж явахт ингээл бараг бүжиглээл дунд нь ингээл жоохон согтууч юм шиг жоохон хай болсон юм шиг тэгээл хүмүүс хувцын нүгэл барил гарал ингээл гарал чинь нэгэл нэгэн дээр нь болохоор яг өөрөө дууг дуулаад хойш алхаж байгаа тэр юу тийм Гэрон ап гэд хиний Чадвик Боусминий юу Джеймс Брауни киноога тэрэн дээр бас жоохон иймэрхүү төрлийн одоо дундуур нь одоо кино явж байгаа л кинт сэтлүү ороод тэр сэтлүүг оронгото шууд дуулж эхлэв. Тэгэл цаашгаа шийд сэтэн дуусан гоо цаашгаа амьдрал нь үргэлжлээ. Нэг тиймэрхүү харагдчихлаа. Тэгээд ер нь бол амар сонирхолтой. За эх чил бас энэ нэр дэвшгэл байх та тий. Тэр үдчихэж л сайн кино болох уу гэдэг бас энэ бас нэг сонирхолтой за одоо нэвтрүүлгийн маань юу хийцүүж байгаа. Гэтэ сонирхолтой юм энэ Rocketman-ыг Dexter Fletcher гээд уран бүтээлч найруулж байгаа. Тэгээ Dexter Fletcher юуг дуусгасан? Bohemian Rhapsody-г. Энд чинь Brian Singer найруулж байгаад халагдаад сүүлийн 2-7 хоногийн зураг авалт үлдсэн байгаад халагдсан шүү дээ. Тэгээ Dexter Fletcher орж ирээд сүүлийн 2-7 хоногийн зураг авалт нь аваад тэгээ сүүлийн одоо post production тий тэрийг бүгдийг нь дуусгасан. Тэгээ анх Bohemian Rhapsody-г бас Dexter Fletcher хийх гэсэн байсан. Анх тэгээ болжсэн. Dexter Fletcher хин Саша Барон Коменер тоглоод хийчихсэн тэгээ болсон. Тэгэхээр энэ мань хүн яг нэг Bohemian Rhapsody дээр хийчихсэн яг хүсэл юм уу? Энэ дээр илүү гарч магадгүй юм гэдэг тий. За бас нэг үзэх хүсэл төрүүлсэн нэг гин уран бүтээл. За John Elton John-ыг бол бас л хүүхэд насны юм нь бас л сонирхолтой шүтэн байсан уран бүтээлч маань кино уран бүтээл нээлттэй гэхэд одоо энэ жил хэн баг гарах чинь аа гэж өслийн төрөөч бүрдээд ээ шүү гэж. За тэгвэл дараагийн онцлог кино уран бүтээл Angry Birds киноны 2 дугаар анги. За энийг онцлохгүй шүү дараагийнх руу орчих. Тий. Ямар ч байсан шинэ трейлер гарцсан байгаа. Та бүхэн үзээрэй. Нөө цаг авч байгаа даа очроо. Энэ би амар дургуурээд байгаа юм энэ нэг юм видео тоглоомны утасны тоглоомны кино тэгээд одоо энэ чинь Angry Birds тоглоод юм байд юм аа одоо. Байгаа болоод л хийж байгаа шүү дээ. Зүгээр гэхдээ яс юм дээр тэр бол яг үе өнгөрөөснөөр дараа ер нь бол хөгжсөн гарцсан байхгүй. Яг бүр амар оргилтой үрцэн үед нь хөглөн гарсан байх. Candy Crush кино одоо хүртэл production хийж байгаа одоо. За дараагийн кино. За дараагийн. Кид байгаа. Кид за тэгээд энэ дээр бол Ed Nauk бас нэг сонирхолтой дүр төрх тоглосон.
Энэ хідүүлээ юу яасан? Тат компьютер подкастын 38 дахь дугаар тийм 38 дахь. Тэгээ 38 дахь дугаар дээр одоо манай X35 нэвтрүүлэг ууса баг болж байгаа юм чинь. Дэлгэрэнгүй энэ дээр сонсгий гэвэл манай Rusty Talks подкастын 38 дахь дугаарыг сонсороо гэж зөвлөмөр байна. Тэрнээр бол битэр энэ дээр нэлээд дэлгэрэнгүй ярьсан баг. А товчлоод ярихад бол Ethan Hawke, Dane DeHaan тийхэн манай Star-Lord Chris Pratt тогсон киногаа Chris Pratt хамгийн сонирхолтой эсрэг дүр. Тэгээ гол эсрэг дүр нь бол манай Star-Lord тогсон байна. Lord. Тий, айгүй сонирхолтой. Аа тэгээд айгүй хөвчлөлтэй бөгөөд бас сонирхолтой. Ийм харагдлаа. Тэгээд зохиол нь бол Billy Dick гэдэг амьдрал дээр байсан залуугийн тухай. Тэгээд ерөөхдөө сонирхолтой. 38 дахь дугаар. За ер нь экскурсиудаа нэвтрүүлгийн төгсгөлд нэг дурдаа дурдаа. За тэгээ бидний мэдээлэл подкаст бүх юмнууд бол Facebook дээр Rusty Talks гэж байгаа. Game of Thrones-ийн манай бүх фэнүүд хэрвээ Game of Thrones юм уу хаан ширээний тоглоом цуврал, гал мөсний дуун цувралт хэрвээ дуртай сонирхолтой шүтдэг фэн болол те. Facebook дээр хаан ширээний тоглоом, Instagram дээр Game of Thrones Mongolia гэж сонирхолтой үзэх одоо мэдээлэл авах боломжтой шүү. Тэрэн дээр бүх мэдээлэлүүд маань гараа авж байгаа. Одоо ялангуяа Game of Thrones-ийн сүүлчийн бүлэг гарч байгаа учраас тэрэн дээр маш их мэдээлэл, маш олон контент гараад явах бах. Тэгээ Instagram дээр Roster Wine 7 гэж би байгаа. Хин бол Datco Instagram дээр зүгээр Datco гэж байж байгаа. Тэгээд Facebook дээр Roster Talks өөрчлөн манай сугад манай Chapter-ыг дагараа. Chapter-ийн Instagram дээр байгаа, YouTube дээр байгаа, бас Facebook дээр байгаа. Dylan Cinemates гэж бас. А тийм Dylan Cinemates гэж бас пейж байгаа. Хуучин одоо Best Scenes from Movies гэж бас одоо Dylan Cinemates гэж босон байгаа. Манай сугад ерөөхдөө ийм сугад байгаа. Тэгээ манай YouTube дээр ерөөхдөө манай бүх контент, үндсэн контент бүгдээ ороо явж байгаа. Тэр нь болохоор Rusty Talks гэдэг нэрээр хайх юм бол гараад ирнэ. Тэгэхээр тэнчнээс манай бүх контентуудыг орж үзэх боломжтой шүү. Playlist дээр бэлэн орцсон байгаа. Хэрвээ мэдээлэл одоо энчнээс авах дэндүү ойлгомжгүй ч юм уу те ямар нэг мэдээлэл авах хамтран ажиллах. Дээрэс нь одоо манай X35 нэвтрүүлэг дээр болон бусад контент дээр хамтарч ажиллахаар бол манай rustycreative@gmail.com гэсэн хаягаар холбогдож болно. Мөн 8275 гэсэн хуудасаар холбогдож болно шүү. Мөн SBN телевизийн пэйж хуудасаар бас мэдээлүүдийг авах боломжтой. Бид бүхэн үргэлж нээлттэй байх болно гэж. За тэгээд маш баярлалаа. Подкаст ревюгээр хэрэгэд уулзцгаая. Манай X35 бас Rusty Talk дээр бас байлснаа гэдгийг та бүхэнд хэлэхэд таатай байна. За нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Эх 7 хоног 13 сард бол нэлээд олон сонирхолтой мэдээлүүдээр та бүхэнд уулзах болно. Нэвтрүүлгийн төгсөлт хамтран ажиллагч Romano брэндийн 2019 оны онцлог кино урлагийн мэдээлүүдийн миксийг та бүхэндээ зориулж байна. Амжилттай та бүхэн тоглолт өгөөрэй. Дараагийн дугаараар хэрэг уулзъя. Баяртай үзэгчтэй. Баяртай. Хамтран ажиллагч эрчүүдийн нэр хүндийн баталгаа Romano. Everything the light touches is our kingdom. Always remember, the universe has a way of leading you to where you're supposed to be at the moment you're supposed to be there. This is gonna work, Steve. I know it is. Because I don't know what I'm gonna do if it doesn't. Long live the king.